За сайн байцгаана энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээ итгэл доторх мэдлэгээ хэлний урайтагаар танд хүрдэг таны мэд хүн Христ итгэл подкаст маань эхэлж байна. Тэгээд юуны тухай ямар сэдвээ гэвэл ер нь бол Библиэр гарч байгаа зүтгэр ба муу сүнсний хийдэг ажлууд түүн дээр нь дамжуулж бас үнэхээр онцгой нэг хідэн зүйлсүүдийнх нь дид сэдвийн хүрээнд бид нэр судлахыг хүсэж байгаа. Судлаад ярилцахыг хүсэж байна. Тэр нь юу вэ гэвэл өвчин эмгэг болон чөтгөрд эзэмдүүлсэн хоёр хүний хооронд ялгаа байна уу гэдэг энэ бас онцгой сэтгэл судалж ярилцахыг хүсэж байгаа. Дээрээс нь муу сүнс тэрдгээр зүйлсүүдээр хэрхэн дамжуулж ажиллаад байна. Одоо үед ч гэсэн муу сүнсний хийж байгаа ажлууд болон түүний зорилго нь юу юм гэдэг энэ онцгой сэдвийг барьж бас ярилцахыг зорж байна. Тэгээ өнөөдөр бид хоёр бас юун талаа эхэлж ярих гэж байгааг бол нэг юм Колумбийн их сургуулийн багш доктор Ричард Клахер гэдэг нэг юм хүн байгаа. Энэ хүн нэг юм судалгаа хийсэн юм байна л та. Тэр судалгаа нь болохоор ямар судалгаа вэ гэвэл өөрөө бас ангаах ухааны доктор хүн. Тэгээд энэ докторны судалсан нэг юм бол чөтгөр ба чөтгөрийн эзэмсэн чөтгөр хүнийг эзэмсэж чинь гэдэг энэ ойлголтыг ер нь маш судалж нэг юм ном гаргасан юм байна. Тэгээ энэ номон дээр нэг сонирхолтой зүйл байгаа нэг бол чөтгөр хүнийг бүрэн иргэшээлтэй байлгах гэдэг энэ нэг хэллэг байгаа шүү дээ Библиэд тийм. Чөтгөр шүглсэн гэж яригдж байгаа. Энэ зүйлийн тухай ер нь онцгойлон судалж бичсэн байгаа юм л да. Тэгээ тэрний онцгой нэг хэсэг нь болохоор бидний бүгдээрээ нөгөө Библиэлд мэддэг легон гэж байдаг да тийм. Тийм шүү дээ. Муу сүнсэнд эзэмдүүлсэн гэж Библиэлд орчуулагдсан байгаа тийм Монгол Библиэд. Тэр хүний тухай гарч байгаа. Тэр хүн тэр хэсэг дээр болохоор олон чөтгөрд эзэмдүүлсэн олон муу сүнс нэг хүний дотор орсон учраас легон гэж нэр өгсөн гэдэг ийм нэг ухуутун гардаг. Энэ дээр нэг ийм онцгой зүйлийг тэр эрдэмтэнд дурдсан юу вэ гэвэл тэнд чөтгөр өөрийнх нь хэлээр Есүстэй ярилцсан гэдэг юм ойлголтыг гаргаж ирж байгаа юм. Тэгэхээр энэ юу вэ гэвэл тэр чөтгөр тэр хүнийг эзэмсэн гэж ойлгож байгаа боловч өгөөд тэр хүний үйлдэлийг бүрэн хяндаг гэсэн юм утга гарч ирж байгаа юм бас. Үйлдэлийг бүрэн хянаа. Дээрээс нь тэр хүн түүний одоо багц зэвсэх бол хүний хамгийн том багц зэвсэх бол хөлийг ашиглаад тэг хилээр нь дамжуулж Есүс Христийг ярьсан гэдэг тухай гарч байгаа юм л та. Тэгээ Библиэлд бас ингээ харахаар бас нэг юм бас нэг сонирхолтой зүйл байт юм байна. Тэр нь юу вэ гэвэл Библиэлд сүнсэнд эзэмдүүлсэн мөн сүнсэнд эзэмдүүлсэн хүн хилгүй байсан тухай бас гардаг. Тэгээд Есүс эзэн түүнийг ингээ хөөдөг те. Муу сүнсийг зайлгээд хөөсөн дараа тэр хүн өөрийнхөө төрлөх хэлээр ярьж эзнийг алтаршуулж исэн тийм түүхүүд байгаад байгаа. Тэгэхээр энэ дээр уялдаад ингээд хоёулаа хоорондоо ингээд ярилцаад явъя гэж бодоод байгаа юм л та. Тэгээд муу сүнс одоо энэ өвчин эмгэг хоёрыг ялгаж харж ирэн болж гин үү? Эсвэл бол нэг зүйл гэж өнцгөөс нь харахад тохиромжтой юу? Гэдэг талаас хоёулаа ярилцъя гэж бодож байна. Харин тийм. Би бас нэг анх итгэж болчоод удааг байж захтаа. Манай ээж чинь одоо нэг хүмүүсийн ярьдаг шаратны юм гэж ярьдаг шүү дээ. Тийм насаараа ажиллаад тэтгэж өгсөн байдаг л та. Би нэг хүүхд байхдаа нэг ганц нэг биш шүү та сэтгцэн өвчтөн харж байсан. Орж чалаа тий. Тухайн амт дийлдэхгүй. Янз бүрийн үйлдэл гаргаад ер нь эрүүл биш. Тэгээд итгэж болсны дараа нэг надад их гайхсан юм. Тэр легоныг биш та уншаа. Тий. Яг тэр хүний гаргаж ирсэн үйлдэлийг тэр сэтгцэн өвчтөнөөс гаргаж ирсэн. Тэгээд тухайн үедээ би юу гэж бодсон бэ? Энэ сэтгцэн өвчтөн хүмүүсийн дотор муу сүнс байдаг юм шүү дээ. Тэгээд тухайн үедээ нэг ээжийн баг эмчнэр нэг их шүү дээ. Тэрнээс асуужсэн л та. Тэгэхээр тэр эмчнэрийн хувьд болохоор Библийг уншиж байгаагүй болохоор яг Библиэд холбож байгаа ойлгосон юм. Эмэрхэн талаар байхгүй тийм. Тэгээд зүгээр өвчин гэж үздэг юм бэл. Тэгээд тэр үеднээс явхуулаад яг миний хувьд ер нь тэр өвчнийг энэ сэтгцэн өвчин гэж яг юу юм бэ? Судлаа. Тийм. Өөрийнхөө хэмжээнд уншиж жоохон бас эргэлж исэн үе байсан л та. Яг надад бас төстэй л юм. Би бас өөрөө яг энэ сэдвүүд ингээд сонирхоод байдаг бол Библи уншихаар яг тухайн одоо легонч гэдэг юм уу те олон өвчтөн хүмүүсийн дүр төрхийг ингээд харахаар ердөөс яг нэг сэтгцэн эмгэгийн өвчнөд хүнтэй төстэй харагддаг байхгүй. Тийм. Тэгэхээр энэ хоёрын уялдаа нь бас яаж явд юм бол гэдэг ер нь их боддог. Тэгээд яг хөө Библи дээрээс би нэг юм жишээ харсан л да. Тэр нь юу гэвэл ихэнх хүмүүс харахтаа ер нь бол
өвчнг бол муу сонсноос энэ хамааралтай байж болох юм а гэж ерөнхийдөө Библийг судлаач теологчд үздэг юм байна л да. Ялангуяа нэг уламжлалт гэж үгтэй хуучинсыг үзэлтэй тийм теологчд бол өвчин зовлон бол муу ёрийн сүнснээс үүдэлтэй байж болно. Жишээлбэл нэг Библиэлд гардаг хатингар нуруунд таталтай юм өвчтөн өмбөг гардаг шүү дээ. Саажилтаа гэдэг. Тэгээд тэрнээс Есүс эзэн сүнсийг хөөсний дараа нөгөө хүний биеийг эрүүл болоод эрүүлж байгааг ийм түүхэд их байдаг учраас энийг шууд үндсэн теологчид, хуучны теологчид үзэж байгаа. Энэ бол ердөөсөө өвчин бол муу сүнстэй холбоотой байж болох юм ба гэж үздэг юм байна. Харин эсвэргээр зарим нэг судлаачид юуг илүү харж байгааг бол муу сүнс болон энэ одоо сэтгцийн гаралтай өвчин ч юм уу те энэ хоёр бол тусдаа зүйл юм ба гэж ингэж хараад байгаа. Тэгээд тэр хоёр нь болохоор одоо болтол ер нь маш маргаантай сэдвүүдийн тоонд ордог юм байна л да. Харин тийм баг. Тэгээд би болохоор нөгөө сая ярьсан шүү дээ манай ээж нөгөө ажилладаг гэх тээ. Тэгээд тэр үеэс ихсүүлээд ер нь нэлээд хэдэн эмч нартай уулзч үзчихсэн байхгүй юу? Ер нь та энийг одоо юу гэж боддог вэ? Одоо эксорсизм гэдэг кино талаас нь асуусан байхгүй юу? Энэ кинонууд байдаг шүү дээ чөтгөр хөөгөөд. Тэгсэн чинь бид нэр бол тэрийг бол өвчин гэж үзнэ. Өвчин. Чи хэрвээ тэрийг жоохон сонирхож байгаа бол эстери, эпилепси гэдэг хоёр өвчин байгаа. Тэрийг нэг жоохон уншиж үзээрэй гэдгийгсэн байхгүй юу? Тэгээд би ер нь тэрнээс хойш одоо тэр ялангуяа тэр эстери гэдэг өвчин. Эстери. Тий. Жоохон судалсан байхгүй юу? Тэр талаараа жоохон ярих уу? За тийм. Тэгэхээр ийм юм байна. Ер нь энэ нөгөө сэтгцийн өвчин гэдэг маань ер нь сэтгц гэдэг маань өөрөө нөгөө тархитай холбоотой юм байна шүү дээ. Одоо сэтгцийн чинь гол тархи одоо эргэтэн бол уурэг тархи юм байна. Тэгэхээр уурэг тархинд ямар нэгэн гэмтэл соргог үүсэх үед нөгөө сэтгцийн өвчин үүсдэг юм байна. Тэгэхээр энэ манай эртний өмнөх 500-аад он гэж байгаа юм л да. Одоо яг эзнийг Есүс эзнийг төрөхөөс нэг 500 жил юм гэсэн. Энэ ангаах ухааны эцэг гэж хэлэгддэг. Гиппократ гэдэг хүн байна, грек хүн. Энэ хүн анх удаага энэ юуг одоо энэ янз бүрийн чөтгөрд эзэмдүүлсэн шиг гэх юм уу тухайн үед ер нь одоо энэ Гиппократыг өвчин гэж өсгөхөөс өмнө ер нь хүмүүс сэтгцийн өвчтөе хүмүүс юу гэж үздэг вэ гэхээр аваа шидтэн гайхамшигт одоо тий эсвэл чөтгөрд эзэмдүүлсэн ямар нэгэн тийм чөтгөрийн гаралтай тийм өвчин нэрвэгдсэн хүн гэж үздэг байсан юм. Тэгэхээр энэ Гиппократ гэдэг хүн юу гэж үзсэн гэхээр ер нь энэ хүний биед байгаа тэр цус, шар цус, хар цус гэж дөрвөн шингэн байна гэж үзэж байна л да. За. Тэр дөрвөн шингэн яг хүний биед ингээд тохиромжтой хэмжээгээр байвал хүн эрүүл байна. А тэр дөрвөн шингэний баланс алдагдах үед хүнд сэтгцийн одоо өвчин үүснэ. Нэгээс нь тарих одоо нэг хит хур аших, хит халах, хит хөрөх, за хит одоо чихтэй болох үед ер нь сэтгцийн өвчин үүсдэг юм байна гэсэн ийм нэг юм онол дэвшүүлсэн юм билээ тэр хүн. Ийм нэг гэсэн үг тий. Тэгээд энэ онол нь ерөөсөө тэр клиникийн одоо зүгээс энэ хүмүүсийг өвчтөн гэж харах тэр үзлийг л одоо анх бий болгосон юм байна л да. За тэгээд ингээд 5 дугаар зуунд энэ хүн ингээд энэ үзлийг гаргасан ч гэсэндээ мэдээж хэрэг тэрнээс хойш ер нь бол хүмүүс энийг нь өвчин гэж ер нь хүлээж аваагүй юм байна. Ерөнхийдөө яг тэр хүний дагалдагч шавнарч гэх юм уу тэр хүний хүрээлсэн хүмүүс л өвчин гэж үзээд судалж явсаар байгаа дунд зууны үед хүрсэн юм байна. Тэгэхээр дунд зууны үед яагаад айгүй ярих хэрэгтэй юм бэ лээ. Тэгэхээр дунд зууны үед яасан гэхээр Европт нэг шулмын тахал, шулам ан гэж хэлсэн шүү дээ. Түүхэнд тий. Энэ нөгөө 8 дугаар Иноконт гэдэг Ромын пап байжээ. Тэр энэ хүн тухайн үед нь хоёр эмэгтэйгээс үүдэлтэйгээр энэ гарсан юм бэл. Тэр хоёр эмэгтэй нь одоо яг тэр нөгөө стери өвчин гэх юм уу өвчний одоо шинж тэмдэгтэй гэсэн үг шүү дээ. Тий. Анх нөгөө одоо олон танигдсан юм байна тухайн үед. Тэгэхээр энэ хоёр эмэгтэйгээс үүдээд тэр 8 дугаар Иноконт гэдэг тэр Ромын пап ер нь шулам агнах тийм зөвлөмж гаргаж. Тэгэхээр тухайн үед чинь нэг чуулганууд бол бүр айгүй их мэдлэлтэй байсан шүү дээ. Тий. Төрийн дээр хаадаг хүртэл томилдог байсан учраас. Тэгээ энэ хүний тэр 8 дугаар Иноконтын одоо тэр зөвлөмжөөс шалтгаалаад 1478 онд Шренгер Генрих Инстосрис гэдэг хоёр одоо католик санваартан шулмын лантуу гэдэг нэртэй ном гаргажээ. Тэгээд энэ номон дээр нь юу байсан гэхээр шулманд эзэмдүүлсэн хүнийг яаж
тий ялгах бай, таних бай. Тэгээ яаж тэр хүнийг шуламжтгэрийг зайлуулах вэ гэсэн иймэрхүү юм агуулсан ном гарсан юм. За тэгээ энэ үед ямар хүнийг одоо шуламд эзэмдүүлсэн гэж үзэжсэн бэ гэхээр за хэрвээ хэн нэгэн хүн гинт одоо татвалзаад унаж татаад нүүр амаа зулгаагаад хувцсаа аваад орилж хашгираад тэгээд одоо энэ гар хөлн ингээд хүсчдэг юм байна. Амнаас нь хөөс сахараад унах. Тэгээд одоо нөгөө дагаж өсгийгөрөө ингэж тулаад нумарч гэж байгаа байхгүй. Ингэдэг. Тэгээд нуруу нь одоо энэ байлаа гэхэд гизний бөмбөгөө гизний ингээд төмбөгөө эсвэл хоолоо аав ингээд бөмбөх үед тэр үед нөгөө тухайн үед хүмүүс энэ бол яг энэ хүний биед шулам орчлоо гэж үзээд тэгээд нөгөө эксорсизм гэдэг чинь тийм шулам хөөх зан мөл үлддэг. Эксорсизм гэдэг нь грекээр бол шившлэг тарин гэсэн тийм утгатай юм байл шүү дээ. Тэгж хийж ихэлсэн юм байна. Тэгэхээр сонирхолтой тийм. Тэгээд яг энэ нь юутай холбогдож байгаа вэ гэхээр истери гэдэг өвчнөд юугаар нь холбогдоод байгаа вэ гэхээр тэр истери гэдэг нь бас нэг грек үг юм байна. Грекчүүд анх энэ сэтгцийн өвчнийг тодорхойлж оншилсан учраас ер нь ихэнх нь грек нэртэй. Истери гэдэг нь умаа гэсэн үг утгатай юм. Энэ өвчнөр нөгөө ягаад тухайн үед нөгөө шулам гэдэг үг чинь өөрөө бас им хүүсний нэр заасан үг байна шүү дээ. Тийм. Тэгээ энэ нөгөө эмгтээчүүд их тохиолддог өвчин гэсэн юм. Тэгэхээр грекчүүд юу гэж үзэжсэн бөхтөр тухайн үед энэ өвчин гэхдээ нөгөө умаа гэдэг зүйл эргэтэн одоо хүний хаа нэг газар тэр нөгөө бие даасан эргэтэн гэж үзэжсэн байгаа байхгүй. Хүний аль нэг газар очих үед энэ умаа хамаагүй одоо биеийн нэр дотор ингэж явснаас болоод энэ стери буюу энэ өвчин үүсчих гэж үзсэн байна л да. Тэгэд энэ 1400-аас 1600 оны хооронд 9 сая хүн энэ шулмын ан гэдэгт өртөгдсөн байна. 9 сая. Тийм 9 сая хүн. Пөөх. Тэгээд тэр айгүй сонин заяа. Тэр нөгөө юу хүмүүсийн онцлогтой айгүй гой заяа. Тэгж татаж унж байгаа нь бол яг шууд стереотип. Нөгөө талаараа хэрвээ ямар нэгэн эмэгтэй хүүс ирвэл гэж хүүхэд төрүүлэхгүй байл. Тэгэх юм бол шуламтай гэж үзнэ. За тэгээд нөхөргүй яваад жоохон баян тарган байх юм бол бас энэ шулмаас дэмжлэг аваад баян тарган болоод хүнтэй суухгүй нэг шуламтай холбогдсон гэж үздэг. Сүйд бүр тийм айгүй явцсан утгатай болсон юм билээ л дээ. Тэгээд бүр ямар сан тэгээд тэр эмэгтэй хайжууд ингээ байж байгаа шүүх гашилах ч юм уу бяслаг ч юм уу тийм муудлаа гэх юм бол энэ эмэгтэй чөтгөрт шуламтай байна аа. Тэгж оншилж эхэлсэн учраас тийм олон хүн ер нь бол нэрвэгдсэн гэж үздэг юм байна. Тэгээд ер нь жоохон эмэгтэй хүүс ер нь л их эмэгтэйчүүд юм. Тэгээ ер нь ихэнхдээ нөгөө эмэгтэйчүүд одоо энэ өвчнийг ингээд яагаад эмэгтэйчүүд их тусаад байсан бэ гэдэг дээр 1880-аад онд одоо нэг Францын нэг сэтгцийн мундаг эмч байна. Жан Мартин Шарко гэдэг. Энэ хүн 1868 онд энэ өвчнийг ер нь айгүй олон жил судалсан юм байна. Тэгээд энэ стери гэдэг өвчнийг судлаад энэ бол ерөөсөө сэтгэл зүйн үндэстэй сэтгцийн өвчин юм байна гэж. Тэгээ энэ хүний шав болоод одоо Зигмунд Фрейд гэж байгаа шүү дээ. Сонсчихсан. Одоо нэг суут хүн гэж ярьдаг шүү дээ. Одоо сэтгэл судлалд. Сэтгэл судлалын загалмаас эцэг гэж тодорхой. Тэгээ Австрийн энэ бол Австрийн сэтгцийн эмч. Өөрөөр хэлбэл сэтгцийн эмч мэрэгчлээ. Тэгээ сэтгэл зүйч хүн байгаа байхгүй. Энэ хүн энэ Жан Мартин Шарко, энэ Шарко тэгээд энэ Шаркогийн шав Жен гэдэг хоёр хүнд шав ороод 1880-аас 1886 оны хооронд 6 жилийн турш энэ стери гэдэг өвчнийг судалжээ. Сэтгэл зүйн талаас нь энэ Зигмунд Фрейд. Тэгээд энэ судалж байгаад яагаад энэ эмэгтэйчүүд их тусаад байгаа гэж шалтгаан нь. Нөгөө талаараа энэ яагаад сэтгэл зүйн өвчин бэ гэдэг энэ хоёр тодорхойлсон. Тийм. Одоо ерөнхийдөө гаргалгааг оншиг клиник гэх юм уу да яг юуг нь гаргасан эмнэлэг зүйн талаасаа тийм гаргасан юм бил. Тэр нь тэгээ ямар гаргалгаа гарч иж байгаа юм. За тэгэхээр ингэж байна. Энэ Фрейд нэг хэдэн зүйлийг ажигласан байна. Энэ одоо энэ нөгөө нэг Шарко гэдэг юмч байгаа шүү дээ. Энэ хүн энэ стери гэдэг тэр унал татал одоо тэр яг чөтгөлтэй гэж хэлэгдээд байгаа хүмүүстэй яг адилхан тийм зам төрх гаргаж байгаа өвчтөнгүүдийг яаж эмчилжсэн гэхээр гипнозын аргаар. Гипноздаг шүү дээ. Тэгээд эмчилдэг байсан юм байна. Тэгж яхад нь энэ Фрейд нэг хэдэн зүйлийг анзаарсан байна. Тэгэхээр энэ өвчтэй хүмүүс хүүхэд насанд нь тохиолдож исэн сэтгэл түгшилд үүсгдэг одоо ялангуяа бэлгийн хүчирхийлэл. Янз бүрийн хүчирхийллүүд.
одоо эсвэл дайн тулаана, нийгмийн гаралтай дайн тулаана гэдэг юм тий. Тиймэрхүү юмнаас үүсэлтэйгээр тийм тааламжгүй явдлыгаа яг одоо ингээд зүгээр ирүүл биднэртэй адилхан ухамсартай гэж яриад байгаа байхгүй. Тийм үедээ сандгүй заяа. Ухамсарлахгүй байгаа. А тэгсэн мөртлөө тэр ухамсарлахгүй байгаа тэр тааламжгүй одоо тэр юунууд байна шүү дээ. Тэр сэтгэл зүйн тэр стрессүүд нь эргээд яг тэр сэтгцийн тэр өвчин болж илрээд байгааг нь анзаарсан байгаа байхгүй. Тэгээ энэс үүдээд энд бол тэ сэтгцийн сэтгэл зүйн үүдэлтэй сэтгцийн зүйл байна. Тэгэхээр сэтгцийг энэс үүсээд психоанализ гэдэг одоо их алдартай юм байна л да энэ. Сэтгцийн задлан шилжих суудахдаг юм байна. Энэ психоанализ гэдэг нь. Сэтгцийн задлан шилжих гэдэг ийм онолыг дэвшүүлсэн юм байна. Тэр онол нь ямар учиртай вэ гэхээр за энэ нэг жоохон уршиж магадгүй. Гэтэ ер нь ятгаас байхгүй. За энэ хүн сэтгцийн аппарат гэдэг сэтгэл зүйн байр зүйн үзэл баримтлал гэж ярьдаг юм байна л да энийг бол. За тэгэхээр сэтгцийг ингээд 3 хэсэгт хуваасан байна аппаратанд. За нэг нь болохоор сэтгцийн одоо дээд давхрыг буюу ухамсарлахгүй гэж ярьж байна. За энэ ухамсарлахгүй дээр нь юу байдаг вэ гэхээр хүний ухааш таньж мэдэх. За нэгдүгээр тэрний юу гэхээр хүн одоо 2 дээр 2 нэмэт хийдвэ 4. За хүмүүнийг гомдоовол хүн яадаг юм? Надтай дуурахгүй болно эсвэл хаяад явдаг. За утаанаас болж одоо жишээ нь Монгол дээр хэлдэг утаанаас болж бидний цээж хурсж байна. Хүүхдүүд өвчлөж гэдэг юм. Энийг ухаан танил мэдж байна. За сэтгэлээр бас мэдэрч байгаа хэсгийг бас оруулдаг. Жишээ нь одоо би өөд харилж байна. Би өвсөж байна. Би уурлаж байна гэдэг нь энэ сэтгэлийн мэдэрч байгаа мэдрэмжүүд нь энэ дээд одоо тэр ухамсарлахгүй гэдэгт бас байдаг юм байна. Тэгээд бас өөрийн дотоод мэдрэмжүүд гэж бас байдаг юм байна л да. Энэ юу гэхээр зүүд болон хүслүүд. Тэгээс гаднаас орж ирж байгаа мэдрэмжүүд одоо энэ дээд тэр ухамсарлахгүй гэдэг тэр одоо сэтгцийн дээд аппаратанд байна гэж энэ хүн үзсэн байна. За сэтгцийн дунд давхраг буюу ухамсарлахуудаар оршихгүй гэж нэг яриад байна л да. Тэгэхээр энэ одоо бидний ухаарж амжаагүй зүйлс гинэ. Гэхдээ тэр нь одоо бид нар анхаарал төвлөрүүлээд оюунаа ингэ төвлөрүүлэх үед ухаарж болдог зүйл. Тэрний үг гэхээр хүүхд наснд хэрвээ бид нар тохиолдсон зүйлийг бид нар аим ингээ санддаг штэ заримдаа бүр ингээ эргээд айгу удаан бодохоор санддаг тэ орж ирдэг. Зарим хүний нэр, утасны дугаар, хаяг гэдэг юм уу те. Тэр орж ирдэг байгаа тэр мэдрэмжүүд нь тэр одоо тэр дунд давхрагт байдаг юм байна. За одоо энэ хүний хамгийн их гол одоо ерөөсөө суут нээлт хийж байгаа байхгүй. Пуужин нээлттэй адилхан сансарт хүн гарахтай адилхан суут нээлт гэж яриад байгаа. Энэ нь болохоор сэтгцийн доод давхраг буюу үл ухамсарлахгүй гэдэг зүйл энэ Фрейд гэдэг хүн энэ стери гэдэг өвчнөд судалж ийж нээсэн юм байна. За энэ нь юу вэ гэхээр хүний таньж мэдээгүй зүйлээгүй зүйл, биелээгүй хүсэл. За тэгээ бүр амьдрал биелэгдээгүй ерөөсөө мэдрэгдээгүй тэр дур хүсэл таашаалууд, хэцүү үйл явдлууд, дурсамжууд бүгд тэр одоо үл ухамсарлахуд байдаг гэж үзсэн байна. Тэгэхээр энэ үл ухамсарлахуд хамаг зүйл болдго юм байна. Хамаг юм бол. Тийм, болдго юм байна. Одоо наач нөө орчин үеэр юу гэж илэрхийлээд байгаа вэ надад? Яг хөө гэхдээ энийг нөгөө сүүлд хэн билээ? Бас нөгөө хөгжүүлээд тэр далд ухамсар энэ төр гэдэг. Тэгээ далд ухамсар гэдэг тийм. Яг энэ сэтгцийнхаа энэ миний яриад байгаа тэр сэтгцийн өвчин дотроо бол яг энэ үл ухамсарлахгүй гэдгээр л явдаг юм л. Далд ухамсар гэж юм явдаг. Тэгэхээр эндээс үүдээд бас нэг 3 зүйл гарч ирж байгаа юм л да. Энэ болохоор ид гэж нэг юм байдаг юм байна. Хүний одоо тархин одоо сэтгцэн дотор. Тэр нь болохоор хүний биологийн дур болох биологийн одоо дур хүсэл. Тэгээ Фрейдийн одоо үзлийг бид нэр ярьж байгаа. Тэгэхээр Фрейдийн үзэл дээр бол тэр биологийн дур нь бэлгийн дур, төрөмгийлэх авирал гэсэн 2 юм байт юм байна. Бүрдүүлдэг. Энэ юусе хүн болгон байдаг гэж байгаа юм. Тэгэхээр тэр бэлгийн дур гэдэг нь нөгөө явцуу одоо бид нар бидний шууд ингээд секс гэж юус ойлгож болохгүй юм бэл. Энэ агай өргөн утгатай. Энд нь юусе бүх таашаалууд орно. Би амьдралаас хүүхдэд тэмрэхтэй. Эхнэр нөхөртэйгээ байхтай, ээж автайгаа байхтай, эсвэл би дуртай зүйлээ хийх. Одоо тэр болгон чинь бэлгийн дур гэж үзэж байгаа. Тэр бэлгийн дур нь тэр дур хүслийн суурь. Тэрнээс үүдээд одоо тий дуртай хөгжмөөс сонсох, копи уух, дур хүсэл одоо өөр юу гэдэг бүгд ордог гэж. Тэгэхээр энэнийг ид гэж хэлж байгаа юм байна л да. Ид гэдэг энэ хүний сэтгцэн тэр аппарат нь амьдралаас би ямар таашаал авч
болох ёстой гэж тэр болгоныг ирж хайдаг. Тэрнийг биелүүлэхээ оролддог хүний сэтгцийн аппарат гинэ. Харин тэгж үзчихсэн те. Тийм. Тэгээ яг энэ эд гэдэг зүйлийнх нь одоо энэ тэр дур хүслийг нь биелэхгүй байвал амьдрал дээр биелэхгүй байвал энэ айгүйх стресстэж бухимддаг. Тэгээ тэр стресс бухимдал нь уур хуцаар болж хорсол болж эсвэл гутрал, цөхрөл, гуйг хаос болж байд юм байна. Тэгээ бас нэг зүйл нь эго гэдээ байж байгаа юм л да. Энэ нь болохоор нөгөө одоо энэ жишээ нь эд гэдэг зүйлийн тэр нэг дур хүсэл байгаа шүү дээ, тийм. Биологийн дур хүслээ яг бодит амьдрал дээр биелүүлж болох үгүй юу гэдгийг нь хүний тэр эго гэдэг зүйл шийддэг юм байна. Одоо жишээ нь юу гэдэг юм бэ, тийм. Олон нийтийн газар их нэрээ өмсөх гэдэг юм уу. За эсвэл хэн нэгэн хүн миний дургуй хөдлөөхөө шууд би цохоод авах үгүй юу гэдгийг нөгөө энэ бодит байдал дээр үнэлээд за би болохгүй юм байна шүү. Тийм ингэж 20 нас нь яг ухамсарт үйлдэл гэж үзэж байсан те бас. Тийм төрөмгөл хүсэл тэр эд чинь төрөмгөл хүсэл байгаа шүү дээ. Дотор байгаад ямаа дарж байгаа ухамсар. Тийм одоо жишээ нь нөгөө машин төгжрлийн дунд хүмүүс чинь нөгөө задлаад байдаг шүү дээ. Тэг хараал хэлээ те. Тийм хараал хэлээ зоо. Энэ нөгөө нэг тэр эдийн хийж байгаа зүйл гэж байгаа юм. Байгалаасаа биологоос нэг төрөмгөл хүсэл нь гарна. Харин энэ үед эгог яг тийм 5 секунд ингээд гүнзгий амсгалаад ингээд нүдэн амин ингээд идэх нь эгод нөгөө боломж өгöd байгаа юм байна шүү дээ. Нэг талаараа бол одоо нөгөө эго маань энэ хооронд ажиллаад за энэ бодит байдал дээр энэ хэрэгжүүлж болохгүй шүү гэдгийг хэлэхийн тулд эгодос боломж өгöd байгаа л хастай. Идээд дарж байгаа шинж юм шиг байгаа те. Тийм идээд дарж байгаа эгог юм. Тэгээ бас нэг гурав дахь зүйл нь супер эго гэж. Энэ болохоор яг хүний хамгийн гол зүйл гинэ. Энэ нөгөө нэг одоо бид хоёрын жишээ нь одоо хүн дээр хувийн хүний хувийн үнэт зүйл чиний бидний гэр бүлийн одоо нөгөө ухамсар тийм болохгүй бай. За нийгмийн бас тухайн үндэсний үнэт зүйл. За нөгөө талаар бүр энэ чинь нөгөө юутай холбогддог юм бэ? Итгэл биш л те. Чинь итгэл одоо бидний хувьд итгэвч бидний хувьд аваад үзэхэд бид нар юмыг хийхдээ яг нөгөө нэг Библийн зарчмаар явдаг шүү дээ. Тэр супер эго гэдэг хүний тэр сэтгцийн тэр сэтгэхүй энийг зохицуулж идэв юм. Ер нь хүний хувийн тэр одоо үйлдэлүүдийг яг ёс зүй, ёс суртахуун талаас нь зохицуулж идэг. Яг хийх үгүй юу, яах вэ гэдэг ингээд зохицуулж идэг. Тэгэхээр ийм гурван сэтгцийн бүтлээс болоод энэ гурав ингээ хоорондоо банк зөрчилдөж идэг юм байна л да. Одоо тэр эдийн тэр банк гаргаж байгаа тийм. Тэр биологийн дур хүслийг эго, супер эго хоёр одоо ингээ хоорондоо зөрчилдөх үед нь эго нь зохицуулт юм. Тэгээ зохицуулахдаа энэ эго нь яаж зохицуулдаг вэ гэхээр зарим зүйлийг ингээ шууд нөгөө нэг мартах маягаар шахан зайлуулах гэж яриад байна л да. Психоанализ энийг өгч чухал юм байна. Тэгээ тиймэрхүү байдлаар зохицуулт юм байна. Яг нэг сэтгэл зүйн салбарт бол ингээд мартах гэдэг бол зүгээр үйл ухамсарлах ертөнц рүүгээ хаяад тэр нь буцаагаад асар их хоримтлагдж байгаа бүүн ингээд дэлбэрдэг тухай ярьдаг шүү дээ. Яг тийм л. Тэгээд нөгөө одоо хөл стерео өвчнийг ярьж байгаа шүү дээ. Тэгээд стерео өвчин яг ийм байдлаас гардаг юм байна. Сэтгэл зүйн гэж байгаа шүү дээ. Уг нь бол сэтгэл зүйн өвчнгүүд чинь ихэнх нь ер нь тархины хавдар, тархины судас, нарийсах, хатуурах, тархи хатгалших янз бүрийн тийм ер нь зүгээр яг биеийн эмгэгээс үүсдэг юм байна л да. Энэ стерео гэдэг өвчин болохоор сэтгэл зүйн үүдэлтэй гэдэг нь яг энэ гурван зүйлээс болоод хоорондоо зөрчснөөс болоод тий түрүүний хэлдэг нөгөө тэр үйл ухамсарлахад очисон тэр зүйл нь одоо энерги гэх юм уу та эрчим хүч байдлаар байж идэг гинэ. Тэгээ заавал өөрийгөө илэрхийлэхийн тулд байнга байж агаад тэгээ гарахтаа нөгөө биеийн хил болж гараад биеийн хилж тэгээд нөгөө энэ стерео туссан хүмүүс чинь гинтхэн тэгж ингээд татаж унах хараагүй болох саажилт үүсэх ой санаж алдах энэ төр гэдэг нь дандаа тэр эгогийн өөрийгөө хамгаалж байгаа юм л. Жишээ нь тэр хараагүй болно гэдэг нь одоо дургуй зүйлийг хармааргүй байгаа учраас хараагүй болдог. Явмааргүй байгаа учраас сонсомааргүй ярмааргүй байгаа учраас хэлгүй дүлээ болдог. Тэгээ гол нь тэр нь сэтгэл зүйн үүдэлтэй учраас өөрийгөө стерео туссан хүмүүс өөрийгөө ятгах гэх юм да өөрийгөө үнэмшүүлэх байдлаар яг тэр нь өвчтөй болдог учраас нөгөө тэр шаркогийн тэмч гипнозын аргаар тэрийг идэх гэсэн юм бэл. Ер нь бол ингэж ойлгож болох юм уу? Стер гэдэг өвчин чи өөрийгөө нэг ямар нэгэн байдлаар те энэ өвчнөө гэдгийг итгүүлээд эсвэл бол тийм нэг асуудлууд донд явахгүй гэдэг энэ үзгээс өөрийгөө ингэж өвчин тусгаад эсвэл нийгмээ дагаж энэ сэтгцүүн эмгэг үүсэж байгаа асуудлыг хэлээд байгаа юм уу? Харин тэгээд энийг л нөгөө бие хүний доцоод зөрчлөлөөс үүдэлтэй сэтгцэн өвчин гэж яриад
Ана имийг гэж тий өөртөө дотроо зөрчилдөө тэгээд яг хүн өөрөө яг нөгөө ухамсартайгаар би одоо ингээд хэлгүй болчлаа гэж хэлгүй болж чадахгүй шүү дээ. Нөгөө гол нь үл ухамсартай буюу тэндээс гарч ирж байгаа тэр энерги одоо юу гэдгийг эрчим хүч гэх юм одоо тэр нь тэгж биеийн одоо биеийн тэр өвчин болж зарим талаараа сэтгцэн өвчин болж тэгж нумар татаа. Яг энэ үедээ нөгөө бас нөгөө сэтгэл хөдлөл мөрөл болох үедээ тэр ламнаар ингээд аваач тийм байл да дундад ингээд аваачаад нөгөө шившлэг хийн шүү дээ. Одоо эксерсизийнхаа зан үйлийг хийх үед ийм өвчтөе хүмүүс яадаг байсан гэхээр шууд өөдөөс нь залбирах ч юм уу. Шууд залбирч эхэлдэг гэж байгаа адилхан. Залбирлын дүр аваад эсвэл шууд бурхныг хараагаад өөрийг нь хараагаад эсвэл шууд нөгөө юм дом шившлэг хийж эхэлнэ өөрөөсөө өөр юм хэлэх юм. Тэгээ энэ өвчнийг одоо болохоор сүүлийн үед бол нөгөө хувирах хэмжээ буюу хуваахт хэмжээ гэж яриад байна. Зөвхөн хуваахт хэмжээ. Тэгэхээр нөгөө тэр эго нь өөрийгөө хамгаалахтаа тэр нэг хүүхэд насны тэр бэлгийн дуу хөсөл ч юм уу тийм энэ яагаад эмгтээчүүд холбоотой зүйлсээр дундад зууны үед ч юм уу ер нь эмгтээчүүдийг их хүчрхийлдэг тэгээд амталтай тийм айгүй их байсан учраас эмгтээчүүд энэ нөгөө өртөдөө тийм хувирах хэмжээг хуваахт хэмжээг болоод тэгээд дотор нь ингээд ямар нэгэн одоо чөтгөр мөтгөр эзэмсэн юм шиг тийм одоо зам төрх гаргадаг ажил. Гаргалгаа нь бол тэгж гарч иж байгаа юм шүү дээ тийм ер нь бол баг наснда ирсэн тэр нэг хүчрхийлж юм уу тийм бэлгийн хүчрхийлж цаашаа нууцсан 70% нь гарч иж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгээд нийгмийн тэр айдас тэр дайнд тийм хүүднээс бодлоод тэр эго гэдэг зүйл өөрийгөө хамгаалахтаа нөгөө талаараа өөрийнхөө тэр ид гэж байгаа тэр биологийн дур хүсэл төрөмбөлөх хүслээ зайлуулахтаа л ер нь тиймэрхүү хэрэгжилж байгаа. Ухамсар задраа өөр хүн болоод явчихдаг гэж байна. Энэ өвчтөе хүмүүс чинь нөгөө яг тэр дурсамж нь одоо өөрт нь санагдаж штэ. Тэнгүүт шууд өөр хүн болоо хувирчихдаг. Шууд өөр хүн болоод хувирчихдаг. Тэгээд тэр хүмүүс нь одоо жишээ нь би инх хоёр гэдэг нэг хүн байлаа гэж үү. Би чинь өөрийн гэсэн хүсэл мөрөөдөл. Тэгвэл миний дотор тэр эгогийн бүтээсэн бас нэг хүн надаас өөр рок сонсдог. Хар тамхи татдаг эсвэл архиудаг. Эсвэл шууд эмгтэй болоо явчихдаг. Зарим нэг бүр тэр судалгаа байлаа л дээ. Тэгсэн чинь бүр 200 тийм бие хүнтэй эмгтэй тийм хүн байсан гэж байна. Тэгээд тэр хүний нэг нь болохоор багш, нэг нь болохоор цуврал алуурч гэсэн гэж. Шүн дандаа цуврал аллах хийж явдаг. Тэгээд өөрийгөө бол тэрийг өөрөө гэж хэлэхгүй. Тэр л аллах гэсэн. Би бол биш. Би бол өөр хүн. Ийм маяг. Өөрийгөө тэгж яаж байгаа те. Тэгээд яг энэ трейд энэ зүйлийг гаргаж ирснээр энэ суут хүн. Тэгээд энэ стери гэдэг өвчнийг яг ер нь дундад зууны үед бол чөтгөртэй хүн. Чөтгөрт эзэмдүүлсэн хүн гэж үзэж байсан гэж одоо клиникийн талаас нь гэж үздэг юм. Нөгөө талаараа бол өөрсдөө католикчууд бол өөрсдөө юм бол чөтгөрийнхөө зайлуулж байгаа гэдэг юм. Тийм тэгээд яг байр суртаа байгаа шүү дээ. Тийм. Энэ өвчин чинь бас нэг өөр их сонь байгаа байхгүй. Нэг сонь юм нь юу гэхээр нөгөө тэр хүн өөрийгөө одоо итгүүлэх маягаар тэр стресс үүсчихэд байгаа шүү дээ. Тэр стрессийн тэр одоо далд үйл ухамсарлууд нь байж байгаа тэр стресс, депрессийг тайлахаар нөгөө хүний чинь буцаад хараатаа болоод хөлнийхэн саа, гарныхэн саа тэр бол идэгдэг гэдэг байгаа байхгүй. Тийм учраас энийг сүмдэрч бас идэх боломжтой гэж тухайн үед. Нөгөө те лам сан мартан өө чи чамаг ингээ бурхан идгэлээ. Энийг бас нэг юу байлээ те нэг жишээ байна. Дэлхийн 2 дугаар дайны үед нэг 19-20-т хоёр эмэгтэй байжээ. Зөвлөлт одоо Оросд болж ирсэн. Тэр хоёр дээр ингээ байж байгаад нэг тийм үл мэддэх загтал ирээд исэн гэж байна. За яг тэдэн сарын тэдэнд ерөөсөө та нар бүгд хараагүй болноо. Сонсголгүй болноо, татаж уннаа. Та нар дөр чөтгөр ирнэ гэж ерөөсөө нэг тийм хэн мэддэхгүй тийм захаа байж байгаа дээрээ нөгөө хоёр чи аваад уншаад идэх гэж. Тэгсэн чинь нэг сонирхолтой юу болсон гэхээр яг тэр захиан дээр бичижсэн тэр сар өдөр ирэх үед тэр хоёр охиноос гадна тэр тосхны эмгтээчүүд нь бүгд яг тэр загтал дээр байсан шиг татаж унаад, хараагүй болоод, саажаад, орилж чалаад нөгөө нумарч унаад тий нүур амаа татаа маажаад ус гизгээд зулгаагаад хувцувцаа урсан. Асуудал гарсан ба. Тэгээд тухайн үеийн тэр тосхных нь хүмүүс нь тэр одоо Арианыхоо тэр дээд зөвлөлөөр тэр захиаг явуулаад тэгээд тэндээс нь сэтгцэн юм чирээд. Тэгээд тэр хүмүүсийн нөгөө нэг яг тэр Шаркогийн тэр гипнозын аргаар нь буцааж идгээсэн. Энэ бол стери хүч гэж үзэж байгаа. Тэр юу нөлөөлсөн гэж үзэж байгаа гэхээр тухайн үед нөгөө дайн байлталтай байсан. Тэр хүмүүс сэтгэлийн санаагаар одоо би маргааш те хөх болов миний одоо ойрд хүмүүс яах бол гэх тийм айдас. Олон хүмүүс өвхлийг харцсан байсан. Тэгээ яг энэ үед нөгөө эго одоо тэр яг түрүүний тэр психо анализ Фрейдийн тэр нөгөө онлынхын дагуу ид эго супер эго гэдгүүд нь хоорондоо зөрчилдөд. Тэгээд эднэр яг ингээд сэтгэл зүйн бэлэн болцсон үе дээр нь гаднаас нэг юм жоохон юм орж ирэнгүүт стери өвчнөр тэгж тийм
юм хүмүүсээ тэгээ буцаагаад идэгцэн. Тийм учраас нөгөө дундад зүүнний үед нэг талаараа бол чуулганд энийг яг энэ буцаагаад нөгөө хүмүүсийг итгүүлэх маягаар эдгэж исэн байх боломжтой гэж одоо энэ клиникийн зүгээс нь үзэж байгааг нь би ингээд яг өөрийнхөө ойлгосноор тий уншснаас ингээд ярьж байгаа юм л да. Тэгэхээр ерөнхийдөө бол энэ ярьж байгаа өнцгөөс стери гэдэг өвчин дээхэн үед одоо түүхэндээ бид нар чөтгөрд эзэмдүүлсэн байсан гэж андуурж үйл ажиллагаа явуулсан. Тийм ер нь бол тэгж л хэлж тэгж л ойлгож байгаа тийм нэг талаас нь. Клиник талаас нь бол клиник талаас бол тэгж одоо ярь тайлбарлаж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр клиник талаас бол одоо хоёрдугийн нэг үндсэн сэдв байгаа шүү дээ. Чөтгөрд эзэмдүүлэх гэдэг үйл явцыг бол ингэж хэлэхээс гадна зүгээр энэ өвчин бас байгаа шүү гэдэг талаар шууд тайлбарлаж ин гэсэн үг шүү дээ. Тийм нэг талаараа бол энэ өвчин байх. Өвчин бүр боломжтой шүү дээ. Тийм. Тэгээ яг энэ дээр би бол итгэгч хүнийхээ хувьднаас юу гэж бодсон гэхээр нөгөө ариун сүнсний бэлэг авиас байгаа шүү дээ. Тийм. Сүнснүүдийг ялгамж чадах. Тэр энэ бэлэг авиас бол чуулганд зайлшгүй хэрэгтэй байна гэж бодсон. Мэдээж хэрэг энэ өвчин байх магадлалтай. Нөгөө талаараа ялцчгүй би өөрөө итгэгч хүн учраас Библийг итгэж байгаа хүний хувьд бол муу сүнсний бас үйл ажиллагаа байгаа ах. Тэгээ энэ дээр нөгөө тэр нэг юу гэдэг шүү дээ. Матай намын хитээр авчихлаа чи. Матай намын заянчаас хараад байна. Матай намын 17-гийн 14-өөс 21. Энийг би тухайн үед уншаад тэр нэг эмчээс бас асууж лээсэн л да. Гаргасан авчтай үг тий. Тэн дээр бол уг нь ингэж байгаа л да. Нэг талаараа бол гарг саатай гэж хэлж байгаа хүүхэд. Тэгээд гарг саа гэдэг тэр өвчин тархины хатуурал, судасны хатуурал за тархины духны хэсгийн одоо гэмтэл тэрнээс үүдэж гардаг юм бэл. Ер нь. Тэгээд унаж татдаг. За тэгээд унаж татах үедээ нөгөө ухаан одоо ухамсар бүрийдэх гэж ярьж байгаа л да. Клиникийн хэллэг яг зүгээр хараа одоо хүний өөрийнхөө ойлгосноор хэлэхэд зүгээр ухаангүй болох. Тасар хүмүүс нэг ахиугаа тасарчаад өөрөө ухаангүй мөрт ингээ харж мараа явцсан гэдэг. Ухамсаргүйгээр юм үлддэг тий. Ухамсаргүйгээр үлддэг. Яг ийм үйлдэлийг гаргадаг. Тэгээ тэр үедээ нөгөө өөрийнхөө амийг хорлох эсвэл хажуудах хүнийхээ амь насанд халдах. Тийм үйлдэл гаргадаг өвч гэж байгаа юм. Гарг саа гэдэг өвч. Тэгээ давшиг саач гэж нэрлэдэг юм билээ яг. Давшиг саа. Тийм тэгж сонсч. Бас тэгж ярьдаг юм. Тэгээд энэ түүхэн дээр нөгөө ярих гэж байгаа бол нэг талаараа энэ өвчин боловч нөгөө аав нь Есүс хэлдэг шүү дээ. Эзэн асуу. Энэ хүүхэд чинь хизэнээс юм байсан бэ гэсэн чинь өөр багаасаа байсан. Тэгээ энэ сүнс миний хүүгийн биеинд ороод гал усанд шидээд ингэж өдөө болтол ингэж явлаа гэж хэлдэг шүү дээ. Яг энийг уншаад миний хувьд бол тэгж бодсон л да. Ер нь тэр нөгөө нэг түрүүний чиний хэлдгээр ер нь өвчин байна. Нөгөө талаас муу сүнс ч бас ажиллаж байна. Боломжтой. Тэг чингөр дамжуулж ажилласан те. Дангаараач ажиллаж болно те. Тийм би бол тэгж л үзсэн. Тийм учраас тэр нэг талаараа бол яг католик чуулган л тэр эксорсизм гэдэг зүйлийг айгүй их гаргаад одоо бол тэр нь болцсон юм байл л дээ. Яг нөгөө бас хүмүүсийн хөгжил одоо нийгэм хөгжихийн хэрээр бас бүх юм сүнстэй халбахоос илүүгээр бас одоо клиник тал руу ер нь өвчин байх магадлалтай гэдэг тал руу. Тэгээ бүр сүүлд 1800-аад оны үед л одоо энэ сэтгцэн өвчин гэж үзээд Европт нөгөө яг нэг их сэргэлтийн үеэр эмнэлгүүд байгуулсан юм билээ. Монголд бол их сонир 1929 онд хий судлал гэдэг нэртэйгээр 20 хүний ортоогоор одоо энэ сэтгцэн эмнэлэг байгуулагдаад тэгээ Монгол тэрнээс өмнө бол юу гэж үзэжсэн гэхээр би бас нэг жоохон уншсан л да. Тэгсэн чинь ер нь нөгөө нэг гүйдэлд дайрах тийм ер нь дайрах байх гэж тэгж үздэг ус. Хятадд бол энэ стери гэдэг өвчнийг бас мөн айгүй эрт юу яаж исэн юм бэлээ. Хий солио гэж онцлоод тэгээд бас имчилж исэн юм бэл. Бас гэсэн стери гэдэг энэ өвчин бол бас их эртний одоо ч гэсэн байгаа. Тийм энэ өвчин. Тэгээ энэ өвчний нэг сонин юм нь нөгөө тухайн үеийн нийгэм одоо юунд их төвлөрж ийн хошуурн тий хошуурж ийн гэдэг дээр бас үндэслээд их тэгж гардаг гэж. Тэгэхээр дундад зүүн үед яагаад энэ өвчин их байсан гэхээр дундад зүүн үед яалт ч нэг шулмаар хөвшөлдсөн байсан учраас эмэгтэйчүүд хүүхдүүд одоо зарим эрэгтэй хүмүүс ч гэсэн бас үйлчлэх өвчин юм лээ. Тэгээд нөгөө шулмтай холбогдоод бас өөрсдөө тэр шулан болон миний дотор орчлоо энэ. Наач нэг мэдлэг дээр л үндэслэгдээ явчихсан юм шиг. Таньж мэдсэн мэдлэгдээ өөрөө. Тэр хүн хэрэг одоо өвчин тэр шулмын талаар их мэдлэгтэй байна. Тарин марин хэрэг хүн мэдж уншиж ирсэн гэдгээс шалтгаалаад бас тэрүүгээр жүжиглэх гэдэг байна. Жүжигчин. Жүжигчин. Жүжигэл хүн харахаа яг хөдөөс харахад яг жүжигтэй юм шиг хүч хийж л. Өнөө хүн харахад бол
айгүй худаагаас нь жүжигтэй байгаа юм. Боловч яг үндэ энэ бол тийм л үнэнд байдаг тий. тийм өвчин гэж. За тэгээд юу байгаа юм? За мэдээж юм өвчин энэ өвчнийг бид нэр ихэнхдээ муу сүнс эзэмдүүлсэн хүн гэдэг үгээс нь харах гэдэг юм түүхэндээ хүртэл байгаа гэдэг талаас ярьж байгаа шүү дээ бид хоёр тий. Ярьчлаа тий. Тий, ерөнхийдөө ингэ ярьчих. Тэгээд нөгөө талаараа Библийг харах юм бол бид нэг зүйлээр маш тодорхой ойлголт авч болно. Тэрний юу вэ гэвэл Библиэлд муу сүнсэнд эзэмдүүлсэн хүн гэж бол байгаа тий нэгдүгээрт. Угаасаа тэр тодорхой шинэ гэрээн дээр маш олон дурддагдсан байгаа. Жишээл Матай 11-ийн 18, Луг 7-гийн 33, 8-27-оос 39 дээр бүр маш тодорхой нөгөө легоны тухай ярьж байгаа. Олон сүнс бүр дайнан орсон гэдэг тухай яригч. Тэгээд нөгөө талаар хүн муу сүнстэй байх боломжтой юу гэдэг асуултанд тийм гэдэг хариултыг Библи өгч байгаа. Тэгээ энэ асуултын хариултыг ялангуяа монголчууд бид нар бол маш сайн ойлгоно. Тэр нь юу вэ гэвэл бидний эргэн тойронд одоо нэг муу сүнс буюу өөрийнхөө биед муу сүнс за ямар нэгэн сүнс оруулдаг тийм уламжлал бөө шүтлэгтэй улсууд бол энийг бол 100% хөлийн зөвшөөрд юм байна л та. Ерөнхийдөө бол харин эсэргээр Европод болохоор энэ дэлхтэр чинь бас нэлийн хатуу үзэлтэй ханддаг юм байна. Тэгээд нэг миний анх эхлэхдээ дурдсан нөгөө нэг доктор маань судлаад юунд төрсөн бэ гэвэл за муу сүнс бол хүний бид ордог юм байна. Энэ бол тодорхой юм байна гэдгийг хэлж байгаа. Тэр яагаад ингэ ордог вэ гэвэл хүний нөгөө нэг энэхүү мэдрэлийн систем гэж байд юм байна л та. Тэгээд тэр нь нугастай холбоож энэ систем нь юу ажилладаг вэ гэвэл хүний нэг шийдвэр гаргах энэ нөлөөлөлт нь гэдэг систем нөлөөлдөг юм байна. Одоо хэлбэл би одоо энэ кофе уумаар энэ гэдэг шийдвэрийг гаргахыг миний төв мэдрэлийн систем болон миний нугасны систем хоёр хойлолдоод энергиээр за шинжлэх ухаанаар л гэж ярьж байгаа шүү дээ. Тэгээд энэ кофе ууй гэдэг шийдвэрийг гаргадаг гэж байгаа юм. Тэнгүүд яадаг вэ гэвэл яг тэр төв мэдрэлийн систем орон зайд энэ чинь өөрөө ангаах ухааны доктор, тарих судлаач, дээрээс нь өөрөө итгэлтэй хүн байхгүй Христэд итгэдэг. Энэ үний бас тэнд нэг хий орон зай байдаг. Тэр орон зайг нь шүтгэж эзэмсүүлэх хүний тэр одоо нэг юм нэг одоо түрүүн чиний нэг хэллэг мэдрэлийн нэг захилгаан жил орон зай гэсэн үг шүү дээ. Тэр ямар нэгэн байдлаар маш эрчимтэй болдог гинэ. Тэгээ эрчимтэй болсноор тэр энержиг ингэж хурдснаар яаж ингэж үзэж байгааг бол өөрөө сонголтыг хийхгүй байна гэж үзэж хэлээ. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол хэрвээ тэр Библиэл дээр байгаа 100% чөтгөнд эзэмдүүлсэн гэж ярьж байгаа те одоо нөлөөнд ор гэхээс илүү бүрэн шийдвэрүүдийн бүгдийг чөтгөр гаргаж ийн гэсэн үг байхгүй. Муу сүнс гаргах боломжтой гэдэг ийм тухай ярьж байгаа. Тэгээ нөгөө би түрүүн ярьжсэн анхаалагт хэлжсэн нөгөө легоны амнаас нь хүний амаар нүртэл дамжуулж ярьжсэн те зарим хүнийг хилгүү болгож ирсэн, зарим хүмүүсийн категори болгож, зарим хүмүүс дүлий хараагүй болгож ийн гэдэг маань хүний бүх одоо нөгөө им шийдвэрийг түрүүний өвчнөд бас төстэй болж байгаа зү те шийдвэрт нь нөлөөлөд шийдвэрээр нь дамжуулж хараагүй болгож сохор болгож тэгээ зөвхөн тэр жүтгэрийг хөөх төдийд бүх юм буцаад байр суурьнд хүний нэг эрүүл орчинд очиж байгаа энэ үзэгдлийг ярихдаа юу гэж байгаа бол энэ үзэгдлийг тодорхойлохдаг бол чөтгөр бол хүний биед эзэмдэх одоо тэр бүрэн ингээ хүний автаад хүнийг удирдан чиглүүлэх боломжтой юм байна гэдгийг ярьж байна. Жишээлбэл легоныг харуул бид нэр харсаа амар гинж минж тасалдаг гэдэг хүнд байхгүй биер шатлын тухай ярьж байгаа шүү дээ. Тэнгүүл одоо ч гэсэн ер нь байд гэмтэл дээр байдаг галзуурсан юм сэтгэлийн эмгэгтэй хүмүүс чинь бас айхтар биер шатлалтай байгаа тохиол харагддаг шүү дээ. Өөрөөсөө давсан. Тэгээд энээс ургуулад нэг асуулт гарч ирлээ л дээ. Христ итгэгч хүмүүс чөтгөрт эзэмдүүлэх боломжтой юу гэдэг юм асуулт гарч ирж байна. Тэгээд энэ дээр бол хамгийн ойрын жишээ гэх юм бол юу байл да? Монгол хэл дээр орчуулсан байгаа нэг Библийн онол сургаал гэдэг. Бен Грудман гэдэг тий. Тэрний нэг бичсэн ийм нэг хэсэг байгаа. Тэрэн дээрс би уншаад нэг заа. Хэрэв муу сүнсэнд эзэмдүүлсэн гэдгээр муу сүнсний захиргаанд бүрэн автсан. Хүрсэн ямар ч нэг шийдвэргээр муу сүнсний авталгаа бүрэн автсан бол ямар ч зөв зүйлийг хийх чадваргүй Бурхныг дагах чадваргүй хүний тухай хэлж байгаа бол би энэ асуултанд үгүй гэж хариулна гэж. Ягаад гэвэл муу сүнс Христэд итгэж хүмүүсийг яах боломжгүй гэсэн. Эзэмдэх. Учир нь юу вэ? Христтэй хамт дахин амьсан учраас гим нүгэл биднийг захихгүй гэж бичээс өөрөө хэлдэг гэж байгаа. Тэгэд энэ нь болохоор Ром 6-гийн 14 дээр маш тодорхой хэлж байгаа. Ерөө Бурхнаар бид нэг гим нүглээ болгоо дахин төрсөн бол бидний дотор ариун сүнс нутаглан оршноо. Тэгээ дээрээс нь бидний дотор муу ярин сүнс эзлэн орох боломжгүй гэж яригдж байгаа. Тэгээд
Энэ нэг үзэл гарч иж байгаа. Тэгэхээр бид нар юу бол айх хэрэггүй. Христ итгэгчдийн хүнд бол ганц бахархалтай байх ёстой юм. Юу вэ гэвэл хэрвээ бид Христийг үнэн болоосоо дагж байгаа бол бидний дотор муу сүнсний ямар нэгэн нөлөө түүгээр захирагдах тийм боломж огтоосоо байхгүй гэдгийг Библи өөрөө бидэнд хэлж өгч байгаа. Тэгээд өөр нэг зүйл ойлголт гарч байна. Тэгвэл бид нар яаж Христ итгэлийн хүмүүстэй муу сүнсийг хөөх юм уу? Яах юм бэ гэдэг тухай гарч байгаа. Бид нар өвчин эмгэгтэй хүмүүсийг хөөснөөр өвчин эмгэг муу сүнснийг хөөснөөр өвчин эмгэгийг идэх үү гэдэг юм асуулт гарч ирдэг юм байна л та. Тэгээ энэ дээр нэг юм теологч нэг юм санаа гарч ирсэн. Тэр нь юу вэ гэвэл юу номон дээр нэг Коринт номон дээр Коринтчуудад бичсэн Паулын цагаас тэр юу гэдэг вэ гэвэл чуулганд нь хагарал гараа те амар хэрүүл маргаан гараад асуудлууд гараад дээрээс нь завхаарал гараа те тэгсэн чинь энэ дээр ингэ юу гэж хэлсэн бэ гэвэл Паул завхаарлын сүнсийг хөө гэдэг ч юм уу эсвэл хагарлын сүнсийг бутруулж байгаа тэр сүнсийг хөө гэж хэлээгүй. Харин тэр юу гэж онцлсон бэ гэвэл Паул хийж чадахгүй одоо завхаарсан хүнийг сахилгажуулах тухай ярьсан те буруу зүйлийг ойлгуулаад сахилгажуулах тухай ярьсан. Хагарал үүсгэсэн тэдгэр хүмүүсийг бас сахилгажуулж хамтаа ярилцаж эв нэгдэл дотор байх тухай зөвлөсөн баг. Тэгэхээр бид нар ямар нэгэн өвчин зовлон болгоныг ч юм уу эсвэл бол асуудал болгоныг энэ муу сүнснийхаа гэж тэрлүү одоо нэг буруутгалыг өгж өөрийгөө одоо юу гэдэг юм бэ тайвшруулах гэдэг юм уу ийм зүйлээс хол байгаараа гэдэг юм зөвлөмжийг нэг тэр теологч өгж байгаа. Тэгэхээр энэ эсэргээрээ бид нар одоо нэг сүүлийн үед явахдаа бид нар ч юу ингэх гээд байдаг шүү дээ. За асуудлаар энэ муу сүнстэй уучраас ингэлээ. Бүх юмыг яг муу сүнс нь буруутгаж өгөөд тэг өөрөөхөө гаргасан шийдвэрүүдийг эсвэл бол хариуцлагаас зугтах ийм тал руу бас явдаг гэж болох талтай харагдаж байгаа байхгүй тий. Тэг яг муу сүнсний хамгийн чухал хийдэг зүйл нь юу гэвэл бол мэдээж юу юм бэ л дээ. Нэг сургаал номлолыг бол буруу сургаал номлолыг бол шинэ гэрэн дээр ихэнхдээ нэг диаволын залим их гэж ярьсан байгаад байгаа. Буруу сургаал номлол залим их одоо бурхнаас холдуулах тэр сургаал номлолуудыг яриануудыг зан үйлүүдийг хийж байгаа тэдгэр хүмүүсийг харин диаволын залим хийж байгаа үйл явц гэж шууд үзэж байгаа. Тэгэхээр бидний харж байгаагаар ингээд нэг сүулт ингээд нэг би ингээд харахад нэгсэн л тэгвэл сатан юу хүсдэг юм бэ гэдэг нэг юм асуулт орж байгаа. Одоо нөө муу сүнс юу хүсдэг юм бэ гэж. Тэнгүүт л муу сүнс юу хүсдэг бол өөртөө мөргүүлэхийг те өөрийнхөө хаанчлал доор гэж одоо дэлхийн хаанчлал доор байлгахыг тэг дээрээс нь ямар нэгэн байдлаар тэн дунд нь ч гэсэн гайхамшгууд бий болж байгааг харуулахыг зорддог байгаа. Тэгэхээр сатаныг хүсэж байгаа зүйл тодорхой байдаг. Тэгээ мэдээж сатаныг хүсэж байгаа бол бас нөгөө Исаи номны 42-ийн 12-аас 15 дахь шилдэр бас гардаг л да тий. Сатан бол ингэ дэлхийн бүх зүйлүүдийг хүсэж байна гэж. За тэгээд яг би нэг жижигхэн юу байна. Тэгэхээр энэ сэтгцийн өвчин гэдэг ер нь бас нэг судалгаа байт юм. Энэ хүмүүсийн хэдэн хувь сэтгцийн өвчтэй байдаг. Тэгэхээр хүн амын ер нь нэг 1-2%. Монголд бол 3 сая хүн байгаа ш. Тэгэхээр нэг за одоо 1%. За нэг 4-5 мянган ч юм уу тий. Сэтгцийн өвчтэй байх. Тийм ер нь сэтгцийн өвчтэй. 30-40 мянга ч юм уу. Тэгээд яг бас нэг судалгаа байлаа. Ер нь энэ сэтгцийн өвчин гэдэг маань одоо Христ итгэгчдийн дунд хэрэг байдаг юм бэ гэж бас судалгаа байлаа л дээ. Бас сонирхолтой байна ч. Тэгсэн чинь ер нь Христ итгэгчдийн дунд бол тийм сэтгцийн өвчин бол баг гардгүй юм. Баг анзаарагддаг. Сонирхолтой. Нэг бодвол. Тэрнийг юутай холбож үзэж байгаа гэхээр яг би нэг стери өвчнөөс ярьж байгаа шүү дээ. Нэгдүгээр Библиэтэй холбож үзэж байна. Тэгээ миний хувьд бол энэ айгу гой санагдсан. Зүгээр миний одоо энэ бол одоо миний цэвэр хувийн бас дүгнэлт шүү. Субъектив гэж магадгүй. Тэгэхээр нөгөө хэлдэг шүү дээ. Бурхны үг бол хоёр талтай эртээ ээлт мэд. Хүний нуус чүмэг нэвтрэн ороод хүний зүрхний бүр гүний бодол санааг шүүх чадвартай гэж. Тэгэхээр энэ стери өвчнөөс одоо урьдчилан сэргийлэх бас нэг хэдэн зөвлөмж байл. Тэрэн дээр юу гэж байгаа гэхээр ингэж байгаа байхгүй. Хүн өөрийгөө ингээ байнга ятгах хэрэгтэй гэнэ. Одоо сайн сайхнаар. Тэ? За би бол чадна шүү. Би бол сайн хүн шүү. За би бол одоо мундаг шүү ч гэдэг юм. Тэ одоо нэг өөрийгөө оромшуулах нэгээс нэг өөрийгөө одоо ятхан синхруулж гэх юм. Тийм. Тэгэхээр Библи бол яг нөгөө бид нарыг Библийг ингээ сайн уншихаар яг Библиэд аюух тийм байдаг шүү дээ. За чи гимчин уушлагдсан. Чамайг өөрчилсөн. Бурхан чамд хайртай ч гэдэг юм. Энэ үгийг унших үед
Миний бодлоор бол тэр нь үл хөмсгөлгүй гэдэг байгаа шүү дээ. Библи магадгүй Библийн үг өөрөө тэнд баг хүрдэг гэж магадгүй санагдаад байгаа юм. Хүний бүрдэд үл хөмсгөлүүд очиод тэгээд тэр заавал нөгөө гипнозаар ч юм уу те ингээд эсвэл тэр психо анализ гэдэг тэр нэг бас нэг арга хэлээ л дээ. Тэр зүйлийн дагуу биш зүгээр бид нар Библийг ингээд гүн гүнзгий уншаад тунгаан бодох үед Библийн үг өөрөө бидний тэр дотор байгаа үүсэх мах тэр стресс, түгшил, одоо тэр депрессийг тайлж идэм болов гэж. Миний хувьд тэгж бодсон. Яагаад тэгэхээр итгэгчдийн дүнд баг хадан заагддаггүй. Бас нэг жишээ нь миний нэг танил нэг найз байсан. Тэр хүүхэд байхаас хойш айгүй их дандаа хийм хардаг. Нүдний одоо хий үзэгдэл гэдэг юм билээ л дээ. Тэгээ тэр хүн чуулганд ирснээс хойш нэг шараагүй дахиж. Өөрөө тэгж нөгөө би харахгүй юм гэж бодоагүй. Харахаа болчиход чуулганд одоо явахгүй байгаа. Явахснаа болсны дараа эргээд харах гэсэн. Тэгээ би бол тэгж бодож байна. Яг энэ үүднээс чиний түрүүний ярьснаар яг тэр хүний тархины сэтгцийн тэр үйл ажиллагаа дээр муу сүнс ажилладаг баг. Нөгөө талаар Библийн үг өөрөө яг тэгж үйл хөдлөлөөс ахуулаад тэр эго, супер эго гэдэг юм уу тэр бүх зүйлд хүрж ажиллаж идэм болов гэж. Тэгэхээр Библийг маш сайн уншиж хэрэгтэй юм байна. Бид нараас залбирч гимших үед энэ тэр стресс болгон тайлж идэг гэж байна. Тэр үйл хөдлөлтүүд байгаа зүйлс. Тэгэхээр бид нэр хичнээн бидний зарим хүсэл биелэхгүй байгаа ч гэсэндээ бид нэр эзний өмнө дуулах одоо тэр болон хийх үед бид нэр сэтгцийн өвчтөй болохгүйгээр шалтгаан нь тэр сонирхолтой. Библи унших, Бурхны өмнө гимших, улаах, залбирах, ярилцах одоо юу гэдгийг тэр болгон бас ингэж тэрийг эдгэж идэг. Гэсэн бас нэг тийм субъектив үлдээж болж байгаа. Харин тийм наадах чи сонсон чинь нэг манай их нэрийн нэг хэлдэг хөвгтэй айгу ерхий тохирч юм л та. Тэрний үг бол манай ихч өөрөө сэтгэл судлаач. Тэгээд юу гэж яддаг вэ? Хүмүүстэй уулзаа зөвлөгөө өгөөч юм ярилцж хахад Христэд итгэж хүмүүстэй ярихад шал өөр төвшөнд байдгаа гэж ярьж байгаа байхгүй. Сэтгэл зүйн ядаж эмгэгийн төвшнөг бүр ингээд өөрөө ингээд тайлаад даваад өөрөө эмгэгийг эдгээгээд тэгж чаддаг хүмүүс гэж ер нь тодорхойлоод байдаг байхгүй. Тэгээ би наа чи угаасаа Библи дээр тийм байд юм чи ингээд зүгээр тоглоод ярьдаг байхгүй. Тэгэхээр Библи чи өөрөө тэгдэм биш болсон чи харин тэр байх магадaltaй гэж тэгвэл энэ үнцг нь бас аюул гоё гарч ич тийм. Яг энэ үнцг л баг. Тэг яг амьдрал дээр ингэж харагдаад байгаа байхгүй бүр. Тийм учраас итгэгчнэрийн дунд ер нь байдаггүй. Монголд бол яг нэг 30 мянган хүн байж ах боломжтой. Тэгэхээр бид нар миний үнцгээс бол юу гэж үзэж байгаа гэхээр өвчнөж явах боломжтой муу сүнсний ажиллагаа байх хэрэгтэй. Бид нар нэг талаараа залбир, нөгөө талаараа заавал ч тиймэрхүү хүн байвал имлэг тэр сэтгэц мэдрэлийн одоо тэр клиникт наваач бас үзүүлэх хэрэгтэй юм байна шүү гэж би бас хувьдаа бол тэгж л бодож байна. Бас бүх зүйлийг шууд сүнслэгчүүлээд байгаа бас юу л бол тийм. Тэгээд яг энэ дээрс хоёлаа одоо дүгнэлтээ хэлээд ер нь дуусгаж штэ тийм. Ихэд санаа онлоо хэлж чинь. Тэгээд ерөнхийдөө би бас миний бас дотор зүгээр яг өөрийн өнцгөөс ингээ харахаар зүгээр яг муу сүнсний ажиллагаанд бид нэг талаараа миний өвч жоох илүү хойрог те тэр ажилтдаг арга замын илүү хойрог ганддаг юм болоо гэж бодож байгаа. Илүү зүгээр нэг махан биеийн хүсэл те өөртөөгөө тэмцэх хэрэгтэй гэдэг ч юм уу те энэ талын илүү Библийн үгэн дээр суурлаад энэ лөө яваад байдаг. Нөгөө талаараа бас нэг талаараа сүнслэг байдлыг муу сүнснүүд ажиллаж байгаа шүү гэдэг энэ ойлголтыг бас нэлээд хойрог тавьдаг юм шиг өөртөө тийм дүгнэлт хийсэн энийг судалж явах явцтай шүү дээ. Тэгээд эсвэргээрээ эн чинь бас бодитоогоор ажиллаж байгаа муу сүнсний юм ажлууд байгаа. Энийг бид нар бас өгөөсгөж болохгүй. Эний эсрэг явах хэрэгтэй байна гэдгийг бас ойлгосон тийм цаг байсан шүү миний хувьд. За тэгээд ямар ч юм бит хоёртой ингээд хамт байсан байдлаа. Миний бас хэлэх нэг зүйл байгаа. Бит хоёрын хувьд одоо ингээд яг юу нь одоо нэг нийгэмдэр хүмүүс их завгүй болсон учраас одоо энийг ингээд судлаад эсвэл одоо уншиж судлаад тийм ээ тэгээд нөгөө талаар эмчнэртэй очиод уулзаад яваад хүмүүс зав байхгүй учраас бид тэр өөрсдөө хэмжээнд зав гаргаад ингээд хуваалцаж байгаа шүү. Тэрнээс биш тий одоо бүхнийг мэдсэн ингээд амар юм мэрэгжлийн хүмүүс биш. Мэрэгжлийн хүмүүс энэ талаар ингээд судалж ингээд одоо анхаарч үздэггүй юм байна. Тэгэхээр бид тэр өөрсдөө хэмжээнд уншиж ойлгосон зүйлээ бас хуваалцаж байгаа юм. Таны мэдхгүй зүйл шүү гэж бас нэг хэлмээр байна. Одоо тийм тэгээд ямарсан энэ хүртэл бид нартай хоёртай хамт байгаад муу сүнс болон өвчин эмгийг энэ татаж ундаг өвчин эмгийг те энэ хоёрын ялгааг бас сонирхолтой байдлаар судлаад бид ус хүргэж байгаа. Гэхдээ мэдээж бид хоёрын харж байгаа үнцүүд дотоод болмог байж болно. Нэг талаасаа нөгөө талаасаа харин бид нар бид хоёрын үнцийг яаж байгаа бол Христ итгэгч ертөнцийг үзэлтэй хүний Монгол хүний өнцгөөс гаргаж ирж байгаа нэг санаануудын нэг хэлбэр. Тэгээд энэ хүртэл бид хоёрыг сонссонд баярлалаа. Тэгээд гайхамшигт бурхан таныг хамгаалах болтгоо дараагийн бас нэгэн дугаараар уулзтлаа.
Түр баяртай. За баяр та. За баяр.